Ямар ч үгийг номлосон тэр орчинд байгаа хүмүүст хүргэх хүч оршиж байдаг гэж би итгэдэг. Учир нь үгэнд хүч оршдог. Тэгэхээр энэ газарт байгаа хүмүүсийн хүлээс тасран унахыг би хүссэн хүлээж байна. Гэхдээ энэ нь таны бүхэл стресс ич хийдийн хүчээр арилна гэсэн үг биш шүү. Таны дотор ямар нэгэн зүйл бий болох болно, ямар нэгэн зүйл нурах болно, цаашид ингэж амьдрах ёсгүй байна гэсэн илчлэлтийг та хүлээж авах болно.